Монгол улсын ерөнхийлөгчид оюун Эрдэнэ орон нутгийн томилтыг эдийн засагтайгаа уяж шийдвэрлэх ажлыг түргэтгэх чиглэлээр ажиллана гэдгээ хэвлэлийнхэнд хэлсэн. Тиймээс ч зүүн бүсийн аялал жуулчлалын бүсийн дэд бүтцийг сайжруулах, дулаан цахилгааны их үүсвэрийг нэмэгдүүлэх ажилтай газар дээр нь танилцлаа. Өнөөдөр үдээс хойш бэрх тосгоны дулааны цахилгаан станцт ажилласан шинэ дулааны цахилгаан станц барих техник эдийн засгийн үндэслэл нь хийгдсэн, гүйцэтгэгчийг сонгож шалгаруулах ажил эхэлсэн, улсын төсөв тодорхой хэмжээний санхүүжилт суулсан, ажлыг эрчимжүүлэх чанартай хийх асуудалд салбарын яам анхаарахыг ерөнхийдөө даалгалаа. Одоо ажиллаж байгаа Бэрхийн дулааны цахилгаан станц нь орон нутгийн өмчөд энэ байгууллага одоо алдагдтал ихтэй, өмчлөлийн хэлбэрийг төрж шилжүүлэх саналыг орон нутгийнхан гаргасан байна. Шинэ их үүсвэртэй болтол энэ дулааны станцын одоо байгаа энэ их үүсвэрийг орон нутгийн өмчөөс төрийн өмч рүү шилжүүлэх ийм одоо боломжтойгоос бидэнд гаргаж өгөөч. Тэгвэл Чингис хотын буюу одоо Хинтэй аймгийн ард хэвлэгийн одоо 30 гаруй хувийн амьдарч байгаа тэр хотын одоо дулаан хангамж нь өшөө баталгаатай болох ийм л юм байна. Цалин багтай. Тэгээ энэ төрдөө эрэгтэй хүн ажилтгуу дандаа эмэгтэй хүмүүс ажилладаг. Өвөл би 11 сард, 12 сард яг газар дээр нь ирээд харахад дандаа л одоо эмэгтэй хүмүүс ажилладаг. Тэгээд тэднэр дээр зөвхөн тухайн одоо сарда ажиллаж байгаагийн хөлс нь л явна уу гэхээс нөгөө нэмэгдэл хөлс, нөгөө амралтын мөнгө одоо тийм юмнууд огт байхгүй. Ер нь бол өмчийн хэлбэрийг орон нутгаас төрж хийжүүлснээр санхүүгийн адаг тун бурахгүй шууд хараа. Тэ хэрэгэ бай. А гол юм бол ер нь одоо энэ орон нутгад байгаа баг борлуулалттай ийм дулааны их үүсвэрүүд бол одоо байгаа үнс дулааны эрчимчний нэгжийн үнэтэй үед бол хизээч ашигтай ажиллахгүй алдагдталтай байна. Тэгэхээр ихэнх станцууд бол одоо улсын төсвөөс татаас авч явж байгаа. Тэгэхээр энэ бэрх станцын хувьд бол 270 сая төгрөнгөд татаж ил тавж байгаа. Тэрийг нэмэгдүүлэх тухайд асуудал байна. За мэдээж хэрэг мэрэгдэл арга зүйн зөвлөгөө бол төрөөмчид хэлснээр илүү болно. Гэхдээ одоо бид нар бол яамны зүгээс өмчийн хэлбэр үл харгалзан орон нутгийн дулаан хангамжийн их үүсвэрүүд нэрэгжил арга зүйн зөвлөгөө үзүүлж байгаа шүү дээ. Бүр нэгж байгуулсан ажиллаж байгаа. За санхүүгийн хувьд хэрэглэгчийн үнийг нэмэх эсвэл одоо татаасан хэмжээг нэмэгдүүлж л алдагдлыг бачлаа. За энэ хүү Монгол Улсын ерөнхий сайд